болохоор танд хүрч байна. Бид Улаанбаатар төмөр замын хонхор өртөөн дээрээс хөл нэвтрүүлгээ эхлүүлж байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт маань засгийн газрын гишүүн, зам тээврийн хөгжлийн сайд Ганбат оролцох болно. Түүний ажлын нэг өдрийн өдөртөө танилцахаар бид төлөвлөд байгаа юм аа. Тэгэхээр шинэ 7 өдрийн ажлын эхний өдрөө одоо шуурхай зөвлөгөөнөөр эхэлж гин байна. Тэгэхээр 8 цаг шуурхай зөвлөгөөнтэй одоо бүгдээрээ зам тээврийн яам руу явцгаая. Сүүлийн 5 жилийн судалгаагаар улсын хэмжээнд жилд дунджаар 31,200 зам тээврийн осол бүртгэгдсэн. Тийм учраас энэ осол зөрчлийг багасгах чиглэлээр манай яамны холбогдох газар зарья байгуулагдсан ажиллаж байгаа л да. Гэхдээ энийг одоо бүхшээ багасгах. За, ер нь бол нэг хэд төр ажлын ачаалал их байдаг. Өглөө сайдын шуурхай зөвлөгөөнийг манай яам 8 цагт хийдэг. Одоо цагаас 2 цагийн хооронд үргэлжилнэ. Хамтдаа дээр Японы элчин сайд надад уулзах хүсэлтэй байд. Toyota компани удирдлагад компанид хүсэлтэй байд. Буруу талтай хүчтэй автомашиныг зөв талтай болгох ийм үйлдвэр Монгол байгуулах энэ сэдвээр тавьж өгөөч гэсэн хүсэл тавьсан. За, дараагийн нэг асуудал бол үйлчлэлтийн бэлтгэл байд. Баруун Таван аймгийн хатуу хөвчлөлтэй автомаар холбох ажил энэ онд эхэллээ. Тэгэхээр ажлын одоо явц ямар хуваа байгаа бол? За, одоо Баян Хонгор байдрын гүүрийн чиглэлийн 24.3 км автомын ажил эхлээд явж байна. За, мөн байдрын гүүрээс Алтай чиглэлийн 126.7 км автомын ажил одоо эхэлж байгаа. За, энэ хоёр замыг бол 18 оны хитсээр ашиглалтанд оруулахаар зорж ажиллаж байна. Дасан цэнгэл Улиастад чиглэлийн 114 км замын нээлтийг хийгээд ажлыг эхлүүлээд гүйцэтгэл маш сайн байгаа. Энэ нь хятадын засгийн газараас олгож байгаа хөнгөлөлтэй зээлийн хэмнэгдсэн хөрөнгөгийн тодорхой хэсгийг энэ 67 км замын ажил зарцуулахаар бол хятадын талдаа тохироод одоо бид хариу хүлээгээд өөрөөр хэлэх юм бол одоо гүйцэтгэгчийн яг сонгон шалгаруулах энэ хариу хүлээгээд байж байна. Дэлхийн эдийн засаг, нийгмийн хөгжил өөрийн хувь нэмэр оролцоогоо нэмэгдүүлж, дэлхийн улс орнуудтай хэрэгжүүлэх хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэн тэлж буй манай улсад давтай морилхийг хүсье. Бид нэг дэлхийтэй, нэг зорилготой. Улс хоорондын агаарын тээврийн харилцааг шин шатанд гаргах, өсрөнгүй хөгжлийн 90 үед харилцан уялдаатай хамтын ажиллагаанд дэвшил гаргахыг эрхэмлэх нь бидний нэн тэргүүний зорилт юм аа. Нутгийнхаа энэ зах зээлийг судалж үзсний үндсэн дээр энэ жижиг оврын нисгэгч нарыг бэлтгэх энэ асуудлыг бодлогоор дэмжиж өгөөч гэсэн юм хүсэл тавьсан. За, энэ гэж хүн зам тээврийн хөгжлийн юм бодлогоор дэмжиж хөрш орнод тухайлх юм бол Оросын албаны усалан бүгд найрамдахад ордулсан иргэний агарын тээврийн байгууллагын удирдлагуудтай уулзаж энэ санал солилцоод, за, мөн хөрш орнод болох Солонгос, Японы удирдлагуудтай хүртэл уулзаад энэ талаар бол дэмжиж ажиллая гэдгийг бол илэрхийлчихэд байж байгаа ч юм. Өдөрт жишээ нь одоо хичнээн албан бичиг ирж байна. Өдөрт та одоо хичнээн одоо тушаа шийдвэр дээр гар хэсэг зурж баталгаажуулж байгаа. За, албан бичиг бол ер нь харилцаа адилгүй.
Тэгэл доотл нэг 20-од алд бичиг ирнэ. Дээдл нь тэгээд өдөрт бол 40-од албан тоотой танилцаж доошоо үүрэг даалгавар өгдөг. За одоо бол би ирсэн бичгүүдтэйгээ ингээд танилцаад байж гээ. За энд мөн манай салбарт ажилладаг бас хувийн янз бүрийн гачигдал, оюутны сургалтын төлбөр. За мөн одоо манай хувийн аж ахуйн нэгжүүдийн энэ засгийн газрын мөр хөтлбөрт орсон бүтээн байгуулалтын ажил бас гар бие оролцох. За энд бас хамтарч ажиллах юм саналууд тэг өнөөдөр би шийдлээ. За энэ бүтээн байгуулалтын ажилд одоо би ичлээ оролцох энэ компаниудын хүсэлтийг бол манай засгийн газар энэ бодлогоо дэмжиж ажиллаж байна. Байгууллагаас олгож байгаа тэр хөнгөлтэй нөхцөлөөр дэмжлэг санхүүгийн дэмжлэг үзүүлэх тэр нөхцөлийг бол өөрөө ч нөхдөл хангаж байгаа гэж надад ингэж мэдээлж ирсэн. Аа. Энэ ажил нь сайн уу? Ажил сайн. Хэдэн жил ажиллаж байна хэрэг нэг? Би одоо 12 дахь жилдээ ажиллаж байгаа. За. А өнөөдөр бол 2 ч иргэнтэй уулзаж тодорхой асуудлуудыг нь шийдвэрлэлээ. А ер нь бол иргэд хэрэг санал тавьдаг уу? Иргэдтэй уулзах тийм тогтмол цагууд ер нь байдаг уу? Тийм. Тэгэхээр иргэдтэйг бол заавал тодорхой одоо ажлын өдрүүдэд хуваар гаргаж хүлээж авдаг уу? Тэг хин одоо ямар хүсэл тавинуудыг уулзаж тохироод ингээд би бол тухай үед аль болох чирэл учруулахгүйгээр хүлээж авч уулзахыг одоо ажлаа зохицуулж ажиллаж байна. За өнөөдөр тохиолдох юм бол би хоёр иргэнтэй уулзлаа. За нэг нь бол миний саяны хэлсэн одоо ингээд тэр зохион байгуулалттай холбоотой асуудлыг шийдэх чиглэлээр санал тавьсан. За энийг бол яам бол бодлогоор дэмжиж ажиллахаа хэллээ. За хоёр дахь нь бол хоёрын хүсэл байсан. За тэр бол сар гэрийн одоо өвчин зовлон толботой нөхөр мөнгөний асуудал байсан. За энэ үнийн бол холбогдох хүмүүст нь өмнө нь үүрэг даалгавар өгөгдсөн байсан. Тэгээд үүрэг даалгаврын дагуу надад хариу ирээд өнөөдөр асуудлыг шийдэж хариу өгнөлөө. Энэ хувийн хэвшлиг юм бол өнөөдөр маш одоо санаа санаачлаг гаргаж их үр бүтээлтэй ажиллаж байна. За энэ хувийн хэвшлиг юм бол биднэрээс мөнгө төгрөгөөр туслахаас илүү бодлогоор дэмжиж гисэн ийм хүсэлтийг бол ялангуяа манай салбар дээр манай салбарын чиглэлээр ажилладаг энэ байгууллагад энэ хүсэлтийг их тавьдаг. Тэгэ энийг бол яам бол бодлогоор бас дэмжиж ажиллаж байгаа. Тухайлх юм бол одоо манай салбарын чиглэлээр ажиллаж байгаа усуд бол энэ хог хаягдлын менежментийг сайжруулах, энэ хог хаягдлыг ашиглаад ингээд дахин үйлдвэрлэл явуулж тэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэлээ тэр бүтээгдэхүүнийг борлуулах, бүтээгдэхүүнийг худалдаж авах талаар төр засгаас бас бодлогоор дэмжиж гэсэн юм хүсэлт гаргаж ирсэн. За энэ нь одоо бид дэмжиэд ажиллаж байгаа жишээтэй. За мөн одоо та бүхэн мэдж байгаа богоочны богоон үйлдвэрлэж энийг дотоодынхаа төвлөлтөнд ашиглах энэ талын санал санаачлагыг дэмжиэд үнийч үр дүн ихний хэлжинд гараад Улаанбаатар төмөр замын одоо зүүн хараагийн ачааны богооны засварын депод ихний богоонууд үйлдвэрлэгдээд одоо 20 гаруй богооныг үйлдвэрлээд тэнгэрлэлтэнд ашиглаж байна. Энэ манай хувь хвшлих маш идэвхтэй оролцсон. Иргэд тавьж байгаа асуултуудыг нэг харахлаа зэрэг мэдээж ирэх сайд бүгдийн шийдэл байдгүй. Тэгээ миний удирдлагын дараа ажиллаж байгаа одоо дид сайд байна. Төрийн нэрийн бичгийн дарга, газар хэлтсийн дарга нь шууд тэр төвшөнд хийчих, шийдчих юм асуудал байхад бол иргэд онцгийн заавал сайтай болсон гэдэг. Тэгээ тэр юм бас сэтгэлийн чинь ойлгож байна. Тэгээ аль болох ажлынхаа ачаал ашилтгаалаад болж өгвөл хүлээж авч уулзаад тэгээд хариуг нөхөх юм бол тэдний илүү сэтгэл ханаачтай байдгийг энэ надад санагддаг шүү дээ. Тийм учраас би уулзахгүй заавал тэр доодох хүмүүстэй уулзаж явуулах биш боломж цагаа харж аваад ингээй аль болох уулзаад хариуг нөгөөд ингэж бас хүмүүсийг бас өндөр сэтгэлдээ гаргахыг ингээй зорж ажиллаж байна да. Яралтай нэмэгдүүлэх шинэ сууд руу одоо очиж байгаа талбарууд бол одоо агарын харилцааны хэлцээрүүд дээр манай талд одоо алдагдaltaй байгаад байгаа энэ зүйлсүүдийг хэрхэн яаж одоо сайжруулах уу, засах уу, за мөн одоо улмаар билетийн үнийг хэрхэн яаж бууруулах вэ гэсэн ийм одоо гурван асуудал байгаа. А манайхны тавьж байгаа шаардлагууд нөгөө танд өмнө танилцуулжсэн нэрслэгийн одоо давтамжийг суудлын суудлаар ингэж тооцдог бол ийм зорилтыг хэрэгжүүлэхин төлөө явж байна. За өнгөрөгч
16 оны би танд одоо жишээ тоо хэлье. Эндээс бид нар одоо ихээхэн хэмжээний одоо хатуу байлуудыг алдаж байна гэж ингэж гарч байгаа. За би одоо тань миний танилцуулгаа танилцуулга бол энэ ерөн зээлийн өрөнгөөр юу барьсан эмэгтэй чиний энэ өрөнд хэрэгтэй гэж ингэж хэлсэн юм байна. Зайшгүй нэг урсгал зардал хүн орнотоо шинэ эсвэл бодлын төргөн ашиглалтанд оруулахын тулд энэ хордны замын бүтээн байгуулалт ажил өнөөдөр газар дээр нь очиж одоо энэ газар чөлөөлөх асуудал бие одоо жилийн өмнө өгсөн үүрэг даалгаврын биелэлт өнөөдөр тохиолдох юм бол бас бүрэн хэрэгжээгүй тодорхой шалтгаануудын улмаас газар бүрэн чөлөөлөөгүй гэж байна. За тийм учраас энэ газар дээр нүд танилцаад одоо нийслэлийн засаг дарагд бас дахин одоо би асуудал тавьж энийг хурдан шийдэж байна. Төмөр зам нисхийн хурдны замын бүтээн байгуулалтын ажлыг төрөвчлүүлэх тал дээр би бас санал тавьж газар дээр нь танилцах гэж ингэ ажиллаж байгаа шээд. Нөгөө газар чөлөөлөх нэг асуудал байгаа. Тэр Одоо ингээд усын энэ цомод нэг хүн цомод авахгүй зам тийм. Энэ бол танд бага өрийн онгоцыг үдээж хуу болон онцгой байдалд ашиглах онцгой шаардлага бол манад байна л да. Тухайлх хүмүүсийн хэрийн төмөр гарахад бол хүн хөрөх, машин хөрөх болцоог энэ газарт ялангуяа ийм онгоцны шаардлага бол үнэхээр хэрэгтэй нь харагдсан. Тийм учраас бид бүхэн эхний ээлжинд бол энэ манай усад 50 гаруй жил ашиглагдсан энэ давхар долговчтой А2 энэ онгоцыг сэргийн засварч шинчилсэн одоо загварын онгоцыг угсрах ажлыг Орос албаны улстай хамтраад бид нэр хийж хэрэгжүүлж эхлэх байж байна. Орос албаны улсад энэ онгоцыг угсрах зардал манай Монголд угсрах зардлыг харьцуулахад бол Монголд одоо хамаагүй хямдхан тусаж байгаа. Тэгээ эхний ээлжинд бид бүхэн гээд 2 онгоцыг угсрж гарахтаар ажиллаж байна. За энэ онгоцыг бол бид бол зорчигч тээвэрт биш зөвхөн хөдөө аж ахуй болон онцгой байдлын хэрэгцээнд өөрөөр хэлэх юм бол гал түмэртэй тэмцэх за хортон шавчтай шавчийг устгах энэ ажилд ийм зориулалтаар тоноглож ажиллахаар бид бүхэн өгсөлтэй ажлыг одоо хийгээд эхлүүлээд явчихна. Дахны замыг шинжлэх, засварлах ажилд бол иргэдэх таатай хүлээж авсан. Аа нөгөө талаараа бас яагаад эхлэхгүй байгаа юм бол энэ нь одоо сонгуулийн шоу байсан юм шүү дээ гэсэн бас олон нийтийн дунд тийм яриа үссэн байна л да. Манай улсын хөдөлгөөний эрчим хамгийн өндөртэй замуудын нэг бол энэ Улаанбаатар Дахны чиглэлийн 200 гаруй км-ийн автозам байж байгаа. За энэ замд бол одоо жилд 300 гаруй осол бүртгэгддэг. За мөн баггүй хэмжээний одоо хүний амнаас хохирсан ийм статистик байдаг. Тэгэхээр хамгийн гол нь энэ замыг бол төсвийн өрөнгөөр барих бололцоогүй үлэмж хэмжээний их зардал гарах ийм зам учраас
бид санхүүжилтийн хайж үндсэндээ бол энийг олцсон байга. Одоо саатж байгаа шалтгаан бол Яттын талд нэг асуудал дээр санал зөрүүлдэнтэй байна. Өөрөөр хэлэх юм бол энэ Улаанбаатар дархан, Улмаар дарханаас Алтан Булгын чиглэлд энэ замыг бол тууштан яг 4 игнэтэй ингэж барьхаар тохироод байна. За бид бүхэн бол Улаанбаатар дарханыхаа замыг 4 игнэтэй 1-р зэрэглийн зам болгоно. За Улаан дархан Алтан Булгын чиглэлийн замыг бол 2 игнэтэйгээр шинжилж сайжруулах юм зорилттай байсан. За хятадын талаас бол барих шилжүүлэх биш, барих ашиглах шилжүүлэх нөхцөлийг манай яам энэ хүсэлтийг тавьсан дагав бол хятадын тал энийг хүлээж аваад барих ашиглах шилжүүлэх нөхцлөөр энэ Улаанбаатар дархны чиглэлийн замын бүтээн байгуулалтын ажил эхлэнэ гэж ойлгож байна. Тэгэхээр энэ Улаанбаатар дархны зам бол сонголын шоу байгаагүй гэдэг одоо хариуцлагатайгаар хэлье. Замаас гадна ундаг дугуйн тээврийг хөгжүүлэхэд бас яам итгэх санаачлаг гарга ажиллаж байгаа гэж сонсч байсан. Тэгэхээр энэ ерөн судалгаа шинжилгээнийхэн ажил дууссан болов энэ 2018 оны төсөвт бас одоо ундаг дугуйн замын асуудал бас шийдэгдэхээр тийм төсөвт санал оруулж байгаа гэж сонсч байсан. За энэ ундаг дугуй буюу одоо энэ экоорч орчин бүрдүүлэх энэ чиглэлээр байгаль орчны яам нийслэлийн цэцэг даргын тамгын газартай хамтраад манай зам тээврийн хөгжлийн яам бол энэ бас санал санаачлаг боловсруулаад ажлыг бол эхлүүлээд амжилттай явж байна. Ундаг дугуйн замыг шинээр бий болгох, автозам машины төгжрлийг багасгахад бол энэ бол чухал энэ ач холбогдолтой ийм арга хэмжээ байж байгаа. Тийм учраас бид нийслэл хотод энэ дугуйн замыг хөгжүүлэх чиглэлээр бол ажлуудыг эхлүүлээд ингээд явж байна. За энэ хүрээнд бид бүхэн 2018 онд тодорхой хөрөнгийг энэ чиглэлээр зарцуулахаар бид санал боловсруулаад улсын хуралд өргөн мэдүүлэхээр ажиллаж байна. Тухайн жолоочтон гэдэг нь дандаа компанийх байлгүй. Энэ компанийн мэдээлэл үүдэг энийгээ засалруулах гэх. Тэгээд тодорхой хугацааны дараа энэ акс гарч ирэх үгүй юу гэдэг. Энийг нь яаж хийх вэ? Тэгээд нөгөө осол төршлийг багасгах хүрээнд хийж байгаа хамгийн чухал том зүйл гэж байна. Тэгэхээр энэ нэг өөрөөр хэлбэл яг амжилттай ингээ явж байгаа дотор сууж байгаа зарчигчд бол айл болгох бод юм. Яагаад явах юм гэж За манай сурвалжлах багийнхны хувьд ч нэвтрүүлэгт оролцож байгаа оролцогчийн мань хувьд ч өнөөдрийн хувьд бол маш завгүй өдөр байхаар байна. Тэгэхээр үдээс өмнө бол шуурхай зөвлөгөө, нэрэгдтэй уулзалт, за тэгээд төсөл хөтөлбөртэй танилцах гээд нилээд юм уулзалтууд олон байлаа. За үдээс хойш ажлын хувьд бол нилээд олон газруудаар явхаар төлөвлөгдсөн байна. За тухайлбал бол Баянгол дүүргийн автоуншлагын төв үйл ажиллагаатай танилцсан. Тэнд бол агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр одоо нийтийн тээвэр автобусанд автоны хорыг багасгах юм төхөөрөмж, солонгосын төхөөрөмж суурилуулсан. Тэрний үр дүн ямар байна вэ? Өсөө үр дэлгүүр хэрэгжилт ямар байна гэдгийг шалгах юм байна. Яг одоо бол сайд энэ автоны үндэсний төвийн одоо үйл ажиллагаатай танилцж байгаа. Яг энд онцолж хэлэх юм бол хууль бус тээвэрлэлтийн эсрэг мөн орон нутгийн замд гарч байгаа автобусыг хэрхэн бууруулах вэ гэсэн чиглэлүүдээр энд өөрөг чиглэл өгөөд үйл ажиллагаатай танилцаа явж байгаа маа. Тэгэхээр бид сайдын хүлээх зураа энд нэг зүйлийг онцлохыг хүсэж байна. Зам тээврийн яам ундаг дугуйн тээврийн хэрэгслийг хөгжүүлэх ажлыг эхлүүлээд байгаа юм байна. Тэгэхээр энэ оны 9 сар гэхэд судалгаа шинжилгээний ажлууд дуусаад одоо ажилдаа орно гэсэн ийм төлөвлөлтөө явж байгааг бас хэлэхэд таатай байна. Тара хэмжилт их тоолог 49 үртэйгаас. За энэ бол нөгөө ээлжээгээд ерөөсөй саяхан ээлжсэн. Тэгээ энэ бол 2 жил болчихсон юм байна. А зүгээр яг ээлжээс ойролцоо 2 автобус ивэл яраач гоовыг харагцсан юм болов. За юус хараач. Хотын доторх автобусыг бол энэ дизелээр сатгалзаад газ руу шилжүүлэх ерөөсөй өөр ямар шаарга байхгүй. Нөгөө солонгосын 25 сая долларын хөнгөлөлтөө зээлээ чинь одоо 200 га автобус орж ирэх үлээ. Мэдэж байна уу? 200 од мөн үү? Тий. За хууль эрх зүй шинжлэгдлээд түүнийг дагаж мөрдөх одоо ийм асуудлууд байдаг. Хуулийг хэрэгжүүлэх асуудал бас мөн тулгарч байдаг. Дээрээс нь хууль сурчлах ажлууд бас хийгдэх хэрэгтэй баг. Тэгэхээр энэ салбарын хууль эрх зүй өвчнөний шинжилэл түүний одоо хүлээгдэж байгаа үр дүнгийн талаар. За энэ жил бид автомын тухай хуулийн шинжилсэн хариулга улсын хурлаар хэлэлцүүлж батлуулаад өнөөдөр 7 сарын 1-ээс үргэлжлүүлж ажиллаж байна. Тэгм усан замын тээврийн тухай хуулийг бид нэр батлуулсан. За мөн одоо бид нар автомын тухай хууль
одоо иргэний нисгийн тухай хуулийнхаа шинжилсэн найруулгыг бас одоо хэд боловсруулад энэ намрын чуулганд багтаад бид улсын хорлолд өргөн барихаар зорж ажиллаж байна. За энд бол бид нар ажлын хэсэг гаргаад бас хуульчдын багийг энд ажиллуулж байна. Яагаад гэвэл зэрэг энэ бол маш их автоверлог иргэний нисгийн салбарын энэ хууль бол нэгдүгээр маш өргөн хүрээтэй, хоёрдугаар энэ нарийн зохицуулалтад их зайлшгүй шаарддаг. Учираас энэнийг бол бид маш онцгой анхаарч ингэж ажиллаж байна. Таны ажлын цаг өнөөдөр ингээд дуусчих шиг байна. Цаг 9 цаг 30 минут болж байна. Тэр өнөөдөр бол одоо нэлээд ачаалттай өдөр байна л гэж харж байна. Ер нь өдөр тутамдаа юм байдаг. За ер нь бол ачаал ихтэй байдаг. Өнөөдрийн энэ 9:30 гэдэг бол өдөр жирээд үзэгдэл. Ер нь гэр ороод их юм бол 11:12 хүртэл тоглолтын дээр байдаг шүү дээ. Өнгө сая над 2 батрын дараг нэг хилцэн дараг бас ажлаа танилцуулаад чиглэл аваад одоо ингээд манайхан суугаад бас боловсруулах ажлаа хийж байна. Яагаад гэвэл ойрын өдрүүдэд хоёр том гадаад айлчлалын асуудал байгаа. За улаан үед хотод гурван улсын тээврийн сайд нарын форум болон уулзалт. За энүүгээр бол эдийн засгийн коридорын үрийн шийдэгдэх асуудлуудын талаар хурл болж байгаа. За хоёрдугаар нь Владивостокт Дорны одоо хөрөнгө оруулалтын форум 9 сарын ихэр болно. За энд зам тээврийн хөгжлийн сайдын хуваар миний бие оролцохоор засгийн газар ингээд шийдэл гаргасан учраас бол тэр формын үеэр үзэглэх энэ дамжин өнгөрөх төмөр замын тээврийн асуудлаар Оросын талтай хилцээрэй байгуулахар манай тал Оросын талд сандлаа өргөлчихсөн. Тэгээд одоо Оросын талаас ирсэн сандал дээр манайх ажиллаад их ачаалттай байна. За баярлалаа, танд амжилтсэе. За баярлалаа. За өнөөдрийн нэвтрүүлэг маань өгөр өндөрлөж байна. Энэ удаагийн нэвтрүүлгээр бид зам тээврийн хөгжлийн сайд Ганбатын ажлын нэг өдрийг онцлон хүргэлээ. За зам тээврийн яамд ажиллаж байгаа 120 гаруй ажилтны албан хаагчдын хийж хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаа бодлогыг одоо нэг сайдын ажиллаар төлөөлүүлж та бүхэндээ хүргэхийг зорилоо. Ингээ бидний нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан байлаа.